За одоогоос 10 хоногийн өмнө ерөнхий сайдад хаягдсан Рио Тинтогийн захидал хоёр талын хилцээрийн үр дүнг найшлуулах хүлээлт бол үүсгэсэн. Үүнтэй холбоотойгоор өнөөдөр засгийн газар оюутгын ордоос Монгол улсын хүртэх үр ашигын тухай тогтоолын төслийг улсын хуралд өргөн мэдүүлгээр боллоо. Тогтоолын төсөл нь 2019 оны улсын хурлын оюутгын ордын ашиглалтанд Монгол улсын эрх ашгийг хангуулах тухай 92 дугаар тогтоолын хэрэгжилтийг хангуулах хүрээнд Монгол улсын засгийн газар болон гадаадын хөрөнгө оруулагчтай хийсэн хилцээрийн үр дүнд гадаадын хөрөнгө оруулагч талаас ирүүлсэн саналыг харгалзан зарим арга хэмжээг хууль тогтоомжийн хүрээнд хэрэгжүүлэхийг засгийн газар зөвшөөрөх тухай агуулгатай. За энэ тогтоолын төсөл 6 гол асуудлыг хөндсөн байна. Оюутгын төслийн Монголын засгийн газрын эзэмшлийн хувьд ногдох нийт 2.3 тэрбум Америк долларын өрийг 100% тэглэх, хоёрт нь 72 бүтээн байгуулалтын төлөвлөгөөг цуцлах дуусгур олгох, гуравдугаарт оюутгын 72 бүтээн байгуулалтын төслийн санхүүжилтэд хөндлөнгийн аудит оруулах, за дөрөвдүгээрт оюутгын төслийн гүний уурхай ашиглалтанд орж, ашиглалтанд орж олборлолт эхлэх хугацаа буюу 2023 оны 2-р улирал хүртэлх хугацаандх нэмэлт зардлыг гадаадын хөрөнгө оруулагч тал 100% хариуцж, Эрдэнэс оюутгын хязгаарлагдмал хариуцлагатай компанид нэмэлт өр үүсгэхгүй байх, 5-р оюутгын хязгаарлагдмал хариуцлагатай компани засаглалыг сайжруулах, за мөн Монгол улсын эрчим хүчний нэгдсэн сүлжээнээс эрчим хүчээр хангах гэрээ байгуулах, за байгаль орчин нийгэм засаглалыг сайжруулах зэрэгээр хамтран ажиллах, за 6-р татварын актын биелэлтийг хангуулах, цаашид нэг мөр ойлгож дагаж мөрдөхийг хүлэн зөвшөөрүүлж хэрэгжүүлэх гэсэн ийм 1-р залттай. За өнөөдөр мэдээллийн дараахан хууль зүйн дотоод хэргийн сайд Нямбаатар тогтоолын төслийг улсын хурлын дараа зандан шатард өргөн мэдүүллээ. За улсын хурл тогтоолын төслийг баталсны дараа хэлэлцээр үргэлжлэнэ. За одоо арбитрийн шүүхэд очисон байгаа асуудлыг эвийн журмаар шийдэх асуудал хөндөгдөх бололтой. Дубайн гэрээг эх хонд шинжил дуусна гэсэн тайлбарыг бол өгч байна. За засгийн газрын ээлж туралдаанаар коронавирус талдураас урьдчилан сэргийлэх, тэмцэх, нийгэм эдийн засгийг үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийг 6 сараар сунгах саналыг бол дэмжлээ. Улмаар энэ хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг улсын хурлд өргөн барихаар болсон байна. Энэ талаар сангийн сайд Авхлангийн өгсөн тайлбараас харахад одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуулийн хүрээнд ипотекийн зээлийн үндсэн төлбөр болон хүүгийн төлбөрийг хойшлуулж болно гэсэн заалт бий. Засгийн газраас хэрэгжүүлж байгаа ажлын байрыг нэмэгдүүлэх, эдийн засгийг эрчимжүүлэх 3% хүүтэй зээл 1.80 төгрөгөөр үргэлжлэнэ гэсэн тайлбар өглөө. За төрийн үйлчилгээний ажилтнуудыг цомтгоно гэсэн мэдээлэл бол ташаа гэж сангийн сайд хэлж байна. Монгол улсын засаг захиргаа нотог дэвсрийн нэгж түүний удирдлагын тухай хувьд боловсрол эрүүлмэнд нийгэм соёлын байгууллагын барилга байгууламж хөдлөх хөрөнгийн ашиглалт засвар үйлчилгээг орон нутаг шилжүүлсэн. Өөрөөр хэлбэл тухайн барилга байгууламжтай холбоотой нийтлэг үйлчилгээний төсвийн ерөнхийлөн захирагч нар шилжсэн гэсэн үг. За үүнээс гадна цалин хөлс болон 36 сарын урамшууллыг бол хөндөхгүй, төсвийг хасахгүй, оронтойг цөөрүүлэхгүй, одоо байгаа статусаараа цааш үргэлжлүүлэн гэсэн байр суурийг илэрхийллээ. Бүх цалин урамшуул бол 36 сар нэг удаагийн тэтгэмжтэй холбоотой бүх зардлууд яг одоо байгаа албан агч нарынхаа тоогоор жилбэр тусгадаг тэр жишгээрээ орон нутгууд руу шилжээд одоо суур залбуудад очсон байгаа. Төсвийг нь багасгаад одоо хувь руу одоо шилжүүлээд тэндээс үйлчлэгээ аав нэгэд орон тойрон багасна гэсэн ямар ч тийм одоо зохицуул хийдэг үгсүү. Мөн өнөөдөр эх хонд хэрэгжүүлэх төсвийн хөрөнгө оруулалтыг зөв зарцуулах тогтоолыг засгийн газар баталсан анхаарал татлаа. Энэ тогтоол 8 хэсэгтэй. Тухайлбал төсвийн орлогыг сайжруулахын тулд уул уурхайн бүтээгдэхүүний экспортыг нэмэх, төрийн өмчит компаниудын эдийн засгийн өрөөгөөжийг сайжруулах, гадаад худалдаа хөнгөвчлөх ажлыг хэрэгжүүлэхээр тусгасан байна. Харин төсвийн зарлагын хувьд нийгмийн суур үйлчилгээний санхүүжилтэд шинчилт хийж, төсвийн байгууллагын нийтлэг үйлчилгээг гэрээний үндсэн дээр хэрэгжүүлэх, хөрөнгө оруулалтын үр ашгийг дээшлүүлэхээр тогтоолын төсөл тусгажээ.